За баярлалаа. Та бүхэнд өдрийн амар болгоё гэлтэв. За усны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл явж байгаа. Тэгээд эрхэм гүшүүдийг энэ хуулийн төслийг дэмжиж хэлцэх хэсэг асуудлыг дэмжиад өгөөсэй гэж ингэж хүсэж байгаа. Цаашид одоо мэдээж янз бүрийн асуудал байвал ажлын хэсэг байгуулагдаад засаж залруулаад явах боломж байгаа. Ер нь бол энэ хуулийн төслийг өргөн барих шалтгаан нь бол ер нь бол Монгол улсын нийт усны нөөцийн 1.9% нь газрын доорх ус байдсан байна. 1.9% манай гишүүд мэнийг санал. Монгол улсын нийт усны нөөцийн газрын доорх ус нь дөнгөж 1.9% эзэлт юм байна. Үүнийхэн Цэнгэг ордынх нь хүн ард шууд ууж хэргэлж, тэгв Цэнгэг усныхаа ордыг хамгаалаад аваад үлдчихэ гэсэн юм л одоо хуулийн төсөл байгаа. Та бүгд мэдээж одоо Монгол улсын эдийн засгийн талаас нь бас харж байгаа ба. Байгаль дэлхийн хүн ардынхаа талаас хараасай гэж ингэж бодож байгаа. Нөгөө талаас нь бас өчигдөр болд гишүүн Бацандан гишүүн нарын хамт одоо Говийн бүсийн аймагуудын ерөнхий малчтыг хүлээж авч нээлттэй хэлцүүлэг хийсэн. Энд дээр тэнд ярьж байгаа гол асуудал бол энэ усны асуудал байна. Энэ уулуурхай хөгжиж байгаа газруудад усны хомсдол маш их бий болж байна. Тийм учраас үгүй ядаад бид одоо тэр Эрдэстэй усын уулуурхайн чиглэлээр ашигладаг байгаа биз үү? Хэрэглэж байгаа юм байна. А тэгвэл энийх нь одоо ашиглах төвшингийн хязгаарлаж өгөөд тэн дээр хяналтын тавьдаг боломжийг бий болгож өгөөд а гол нь одоо Цэнгэг усныхаа ордыг хүн ард шууд уугаад хэрэглэж усаа л хамгаалаад аваад үтгий гэсэн хууль байгаа шүү. Тийм учраас манай эрхэм гүшүүд маань эх хөрөнд сэтгэлгээ гаргаж энийг бас дэмжиж өгөөсэй гэж та бүдээсээ хүсэж байна.